Нийслэл энэ зэрэг дараа бүгд Улаанбаатар хотын захирагчид сумын газар өнөөдөр Монголын эрдэстрон зоогийн газрын холбоо, бар эрхлэгчдийн холбоо, дуу бичлэг бүтээгчдийн үндэсний төвийн төлөөллийг хүлээн авч уулзлаа. Уулзалтаар 9-р сарын 30-наас халдвар хамгааллын дэглэмийг сахих боломжтой караокег 50% дүүргэлттэй ашиглах харуулсан байна. Мөн агаарч уултын систем бүхий ивент хоолыг 50% дүүргэлттэй нээж, зай барих боломжтой урлаг соёлын арга хэмжээг 10-р сарын 1-ээс эхлүүлэх шийдвэр гаргажээ. Эдгээр газруудад 10 хоногт багтаан бэлтгэлээ хангаж ариутгал халдваржуулалтыг хийх хугацаа өгсөн байна. Харин шүнийн клубыг нэх хэсгийг дахин ярилцах шаардлагатай гэж үзэж байна. Нэгдүгээрт энэ халдвар хамгааллын дэглэмийг шахах одоо шаардлага хангасан. Ялангуяа караокег бол одоо дотор нь бид нар үйл ажиллагааг нь болоод эхлүүлээд ингээд эхнээс нь хэмжээ явьж байгаа. Гэхдээ караоке одоо жишээ заалны дүүргэлтийг 50% хүртэл одоо байхаар ингэж одоо зохион байгуулъя. Гэхдээ нөгөө агаржуулалтын систем, ариутгал халдваржуулалтын системтэй за дуулах микрофоны одоо энэ ариутгах тоног тохиромжуудыг бол яг стандарт төр юуны дүрм журмын хүрээнд одоо сахиж нэг удаагийн одоо хэлцвч уу энэ микрофоныг одоо масктайгаар өөрчлөх нөөцтэй байх одоо шаардлагатай бол одоо бас бид нар ярилцаж одоо тохиролцож ингэж одоо бас тохиролцлоо. Тийм учраас энэ караоке болон энэ заалны дүүргэлтийг 50% дээшгүй буюу 50% хүртэл байхаар нөхцөлийг бол бид нар 10 хоногийн хугацаа өгч байгаа. Өнөөдөр 9 сарын 20, 9 сарын 30-ны хүртэл 10 хоногийн хугацаанд одоо бэлтгэлээ одоо хангаж халдвар хамгааллын дэглэмээ за бусад одоо ариутгалын одоо зүйлүүдэ хангаж ингэж одоо үйлчлэгийг явуулах нь зөв нийтж байна гэдэг юм байр суурин дээр нэгтлээ. За хоёрдугаар нь ивент хоол буюу хааржуултын систем ариутгал халдваржуултын одоо дүрм журмаа сайтар одоо хангаж за халдвар хамгааллын дүрмээ өдөр тутамдаа баримтлан ажиллаж одоо чадах ивент хоолуудын үйл ажиллагаа зөвхөн суугаа хүлээн авалт хорон санаар зохион байгуулахыг одоо бид нар зөвшөөрөх зүйлтэй байна. Олон төрлийн үйл ажиллагаа явуулдаг, сургалтууд явагддаг, за хүлээн авалтууд одоо хүн орондын зайгаа бариад 50 хүртэл хувь хүртэл одоо бариад ингээд үйлчлэгээ үзүүлэх одоо зохион байгуулах ажлын бол одоо бид нар цаа ярилцч одоо бас ярилцаад одоо бас ингэж тохиролцлоо нэгдсэн байр суурин дээр. За 3 дугаарт энэ урлаг соёлын арга хэмжээг зохион байгуулахыг одоо зөвшөөрөх талаар бас сануудаа бас түрүүн солилцлоо. За гарч үлдсэн бас систем зайлшгүй байх ёстой. Мэдээж зай барих боломж өгөх талбаатай танхим болон гадны задгай талбарт нийт дүүршлэгтэй болоо дуучид уран бүтээлчдийн зүгээс үл халдвар хамгааллын дэглэмээ бас хувь хүний зүгээс байгууллагын зүгээс шатар сахих нөхцөл дээр соёл урлагийн бүхэл одоо үзүр өөрчлөхийг 10 сарын 1-ний өдрөөс одоо бас нээж одоо үйл ажиллагаа явуулах талтай талууд сууж одоо бас ярилцаж нэгдсэн байр суурин дээр бас тохиролцсон. Энэ үзүр өөрчлөхийн үзүр өөрчлөхийг одоо зохион байгуулах та заалны дүүргэлтийг бол 50% одоо барих энэ тал дээр одоо бас ярилцаж ойлголцож одоо зохион байгуулалтанд орохоор бас боллоо. За үйлдвэрлэлээ эрхэлж байгаа аж ахуйн байгууллагууд бол Улаанбаатар хотын захирагчийн ажлын албан болон дүүргийн худалдаа үйлчлэгээ зохицуулах зөвлөлтөө бол одоо бас 6 сард одоо эхлүүлсэн хариуцлагын гэрээгээд зарим хүмүүс бас жоохон илтгүүцэл байх шиг байлаа. Гэхдээ энэ бол зайлшгүй л одоо байх хэрэгтэй зүйл. Халилт талтай одоо төр хувийн хэвшил хоорондын ихтгэлцэл энэ дээр суурлаж одоо бүх төрлийн үйл ажиллагааг одоо бас явуулах нь одоо зүуд нийцнэ гэдэг ийм талуудтай ярилцж байгаа шийдэж байгаа асуудал. Энэ бол захиргааны хэлбэрээр нэг талаас нь Улаанбаатар хотын зүгээс одоо тулгалт хийж энийг хийх ёстой гэдэг энэ өнцөг бол ерөөсөө биш. Энэ бол байгууллага хоорондын одоо бас хоорондоо ярилцаж санал солилцсон үндсэн дээр ийм одоо хариуцлагын гэрээг бол байгуулж ингэж хийгээд явж байгаа маа. Хоол болон заалар үйлчлэг газрууд шөнийн тэгтэг цаг хүртэл ажиллаж хаалгаа барьснаас хойш 1 цагийн хугацаанд ариутгал цэвэрлэгээ хийж цагийн хуваарийг хэвээр мөрдөгдөж байгааг хотын дарга онцоллоо. Хөл хорийн үед цусны нөөц хомсдож улаан түвшинд түрхэд ойрхон байсан бол одоо цусны төвд нөөц хангалттай болжээ. Гэхдээ хангалттай хэмжээд нөөц бүрдсэн гэж тайлшилж болохгүй. Учир нь цус тусан бүтээгдэхүүн